Хүндээ энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдрийн энэ хичээл дээр болохоор PET програм дээр цөмөр ажилланаа. За тэгэхээр Google хөтлөгч дээр PET Mongolia гэж бичээд хайхаар монгол хэл дээр байршсан энэ PET-ийн програм гарч ирнэ. За тэгээд монгол хэл дээр гарч ирсэн энэ PET дээр симуляц дээр ороод Physics гэсэн судалгааны сонгоно. За физик судлагдахууныг гарахаар хичээлүүдийн монгол хэл дээр бичигдсэн энэ хувилбарууд бол гарч ирэх болно. За эндээс бол цөмөрөө энергийн хэлбэр ба хувирлууд гэсэн энэ сонголтыг хийнэ. За энэ сонголтыг хийгээд дарсны дараа play товчоод дарна. За play товчоод дараад систем гэдгийг сонгоно. За тэгэхээр энэ энергийн хувирлыг харуулах цахим платформ бол гарч ирдэг. За энэ цахим платформ дээр бол эхний хэсэг дээр нь болохоор зөвхөн энергийн үүсгэрүүдийн сонголт байгаа. Хоёр дахь хэсэг нь болохоор энергийн хэрэглэгч хэсгийн сонголт. Гурав дахь хэсэг дээр багц хэрэглэгдэхүүн дээр болохоор энергийн үр дүнг гаргаж ирж байгаа, хувирж байгаа, хувираад гарсан үр дүнг гаргаж ирж байгаа ийм симуляцууд байна. За хамгийн эхлээд энэ хүүхдийн жилтийн хурдан удааныг бол тааруулж байгаа. За хөдөлгөөний энерги болж байна. За хөдөлгөөний энерги бол энэ саарлангоор дүрслэгдсэн байна. За эндээс бол үргэлтээс бага хэмжээний дулаан ялгарч байгаа гэсэн үг. За энэ хөдөлгөөний энергийг бол энэ эргэлтийн генератор бол цахилгааны энерги болгон хувиргаж байна. За энэ цахилгааны энергийн үр дүнд бол ус халаад дулааны энерги болж хувирж байна. За энэ дулааны энергийг хэрэглээд дуусны дараа за үүсгүрийн энерги чинь нөөцөн шавгдж байгаа учраас хоол ид гэсэн сонголт гарч ирж байна. За энэ дээр бол дахиад хүүхдийнхээ хоолыг идүүлчихээр энерги нөөцтэй болж байгаа. За хоол идэх процесс энэ нэг батарей, нарны самбар энэ бүгдээрээ химийн энергид орж байгаа. Аккумулятор энэ бүгдээрээ химийн энерги болдог байгаа шүү. За ингээд энергийн нөөц шавгдахаар хоол ид гэсэн бичиг гарч ирнэ. За тэгэхээр цөмөрөө энергийнхаа нөөцийг их усрыг бол нэмэгдүүлэх хэрэгтэй байх нэ. За энергийн дараагийн хувилбар руу орцгоё. За энд бол цөмөрөө усны эргэлдэх хөдөлгөөн усны урсгалыг ашиглаад хийж байгаа энэ хөдөлгөөний энерги хувирлыг харуулж байна. За тэгэхээр усны урсгал бол хөдөлгөөний энерги буюу саарлангөтэй энерги байна. За генератор бол хөдөлгөөний энерги гаргаж ирж байгаа. За эндээс бол ямар энергийг хувиргаж гаргаж байгаа вэ гэхээр цахилгааны энергийг энэ генератороос гарч ирж байна. За энэ энергийн үр дүнд бол хэрэглэгч нь болохоор дулааны ба гэрлийн гэсэн энергийг гарч ирж байгаа. Яагаад гэвэл энэ лампын чийдэн бол дотор нь халаагч утас бол тодорхой хэмжээгээр халаагаад халсан утаснаас бол гэрэл ялгарч гарч ирж байгаа. За энэ дээр бол шууд сүүн гэрэл буюу бидний өдөр тутмын хэрэлдэг. За энд гэрэл дээр бол дулаан ялгарахгүйгээр шууд хийн хоолоогоор цахилгаан энерги дамждаг учраас энд бол шууд гэрлийн энерги ялгардаг байх нэ. За энэ дээр болохоор хэрэглэгч нь болохоор мөн адил сенс буюу хөдөлгөөний энерги болж харагдаж байна. За одоо үүсгүрийнхаа энергийг болохоор энд нарны энерги болгоод өөрчлөлт харуулъя. За инхээр нарны энерги дээр болохоор энергийн хувиргагч нь бол тохирохгүй байгаа учраас энэ дээр нөгөө хэрэглэгч нь ажиллахгүй байгаа. За тэгэхээр энд бол нарны самбарыг байрлуулаад тохиор нарны самбар дээр бол цахилгааны энерги